За, сайн байна уу? Та өөрийгөө танилцуулаач. Сайн байна уу? Барилгын коллежийн биеийн тамирын багш Уянгаа байна. За, ингээд дараагийн хүндээ юу өгөх вэ гэдэг юм жижигхэн бичлэгээр ингээд эхлээд танд бидний зүгээс ийм чихэр өгч байна. Та тэгээ дараагийн хүндээ юу өгөх вэ? Дараагийн хүндээ энийг өгчөө. За, дараагийн хүндээ ийм бэлэг өгч байна. Дараагийн өгөх хүндээ амжилт хүсье аа танд. Сайн байна уу? За, дараагийн хүндээ юу өгөх вэ гэдэг бяцхан бичлэг явж байна. Барилгын коллежийн багшаас өгж байгаа, одоо дараагийн хүндээ өгж байгаа юм. А та өөрийгөө танилцуулаад дараагийн хүндээ юу өгөх вэ? За, сайн байцгаана уу, бүгдэнд нь өдрийн мэндийг хүргэе. Хүнс технологийн политехник коллежийн багш Хулан байна. За, энэ барилгын коллежээс ирсэн тийм. За, барилгын коллежийнхэндээ баярлалаа. За, энэ манай хүнс технологийн политехник коллежийн зүгээс энэ чинээс За. За, ингээд дараагийнхаа хүнд энийг ингээд шилжүүлж байна. За, баярлалаа. Сайн байна уу? Намайг Чимэд гэдэг, Хангай мэргэжлийн боловсон сургуулийн биеийн тамирын багш. За. Энэ хүнсний коллежийн багшаас ингээд дараагийн хүндээ дамжуулж байгаа, дараагийн хүндээ дамжуулж байгаа. За, та дараагийн хүндээ юу дамжуулах вэ? Би одоо өгнө. За, талхтай бэлэн мөнгө 40 төгрөгтэй дараагийн хүндээ. Бэлэн бэлэн тий, бэлэг бэлгийн дэд бэлэн мөнгө өгнө. За, дараагийн хүндээ энэ тэмцээнд оролцож байгаад амжилт хүсээд медаль аваараа, хамгийн шилдэг нь байгаарай гэж хэлье. Дон Боско мэргэжил Эрдэм мэргэжлийн боловсролын сургуулийн Гагнуурын багш Гантлага байна. За, ингээд нөгөө дараагийн хүндээ юу өгөх вэ гэдэг ийм бяцхан бичлэг хийж байгаа. Тэгээд энэ Хангай дээд сургуулиас дараагийн хүндээ өгөх одоо зүйл нь энэ байлаа. Танай сургуулиас дараагийн хүндээ юу өгөх вэ? Дараагийн хүндээ ус бент. За, ус бентийг өгч байна. За. За, яах вэ? Уучлаарай, усын За, кола. За, кола. Колатай бенттэй өгч байна. За, нийт энэ Монгол Солонгосын политехник коллежийн 60 жилийн үед зориулсан энэ гурван төрөлт тэмцээнд оролцож байгаа нийт баг тамирчиддаа спортын өндөр амжилт хүсье. За, сайн байна уу? Та өөрийгөө танилцуулна уу? Сайн байна уу? Намайг Батүлзэн гэдэг. ШУТИС-ийн политехник коллежийн багш байна. За, ингээд дараагийн хүндээ юу өгөх вэ гэдэг юм бяцхан бичлэг хийж байгаа. Энийг болохоор Дон Боско сургуулийн одоо сургуулийн багш өгсөн байгаа. За, тэгээд таны зүгээс одоо дараагийн хүндээ юу өгөх вэ? За, дараагийн хүндээ ус, тэгээд витакрем, түлхүүрэн онгоосор, энэ юу вэ? Уураг. Уураг. За, энэ зүйлийг өгч байна. Дараагийн хүндээ юу тэмцээнд нь амжилт хүсье. Сайн байна уу, багшаа? За, та өөрийгөө танилцуулна уу? Монгол Солонгосын политехник коллежийн багш Мөхцөл. За, бид нэг дараагийн хүндээ юу өгөх вэ гэдэг бяцхан бичлэг хийж байгаа. Энэ шинжлэх ухаан технологийн политехник коллежийн багшаас ингээд дараагийн хүндээ өгж байгаа одоо зүйлс нь байгаа. За. За, баярлалаа. Танд юу гэсэн гардуулъя. Энэ юу гэсэн ус витакрип, энэ уураг гэсэн шүү. За, юу багшаа. За, та дараагийн хүндээ байсан юм аа. <laughs> Та дараагийн хүндээ юу өгөх вэ? За, тэнчэнээс үзэж байгаа юм. За. Болно. За, багш маань өө. Жүүс. 100% жүүс шүү. 100% жүүс. За, та дараагийн өгөх хүндээ бас сэтгэлийнхаа үгийг хэлээд дамжуулаа. Амжилт хүсье. За, сайн байна уу? Сайн байна уу? Өөрийгөө танилцуулна. За, би үйлдвэр урлалын политехник коллежийн бие намрын багш Идэр тогтох байна. За, ингээд дараагийн хүндээ юу өгөх вэ? Гэдэг Монгол Солонгосын политехник коллежийн багшаас за өгүүлж байна. Одоо та дараагийн хүндээ юу өгөх вэ? За, дараагийн хүндээ ухаантай болоорой гэдэг самар өгье. За. Тий. Самар өгч байна. Дараагийн хүндээ ухаантай болоорой гэд. За, амжилт хүсээд хэлэх үг байгаа юу? За, бүх нийт баг тамирчид багш нартаа амжилт хүсье. Цаашдынх нь спортын өндөр амжилт гаргаарай гэж хэлье да. За. Сайн байна уу, та өөрийгөө танилцуулна уу? Техник технологийн политехник коллежийн багш Отгонбаяр. За, Отгонбаяр багш. Үйлдвэр урлалын политехникийн багш нэг өгсөн байгаа. Та дараагийн хүндээ юу өгөх вэ? Би юу? Тий. Дандаа тамирчид оролцож байгаа юм шиг. За. Энэ болох уу? Болно. Red Bull. За, та дараагийн хүндээ бас амжилт хүсээд. За, бүх тамирчдаа спортын амжилт хүсье. Гэмт бэртэлгүй бүгдээрээ сайхан нөхөрсөг сайхан тоглолцоогоорой л гэж хэлье та. За, баярлалаа. Танд бүр амжилт хүсье. За, сайн байна уу? Та өөрийгөө танилцуулна уу? Сайн байна уу? За, сэргээн засалт сургалт үйлдвэрлэлийн төвийн мэргэжлийн боловсрол ур чадвар олгох сургуулийн багш Болор маань. За, ингээд дараагийн хүндээ юу өгөх вэ гэсэн энэ одоо бяцхан бэлгэнд маань техник технологийн багш маань одоо өгж байна. Тийм, өгсөн байгаа. Та дараагийн хүндээ юу өгөх вэ? За, баярлалаа. За, би юм харъя даа. Манай бүхэл бүрийн эрүүл мэндийн бичээ дээрэс нь юм мандарин. За, баярлалаа. Та ингээд сэтгэгдлээ одоо нийт оролцож байгаа тамирчиддаа. Одоо тэмцээний талаар. За, тэмцээн маань маш өрсөлдөөнтэй болж байна. За, манай эмэгтэй баг маань хүрэл медаль авсан байгаа. За, өнөөдөр тэгээд бид нар одоо хаалтынхаа үйл ажиллагааг тэсэн ядан хүлээж байна даа. За, баярлалаа. Та бүхэнд бас амжилт хүсье. За. Ийм гоё мандарин бичээтэй боллоо. Ингээд дараагийн хүн би байлаа. Баярлалаа.